За сайн байцгаана уу манайхаа амар санана. Та бүхэндээ би ингээд цуврал бичлэгүүд бэлдсэн байгаа. Хүүхдээ хэрхэн амжилттай эхийн сүгээр хооллох вэ гэдэг талаар өнөөдрийн маань энэ ихний бичлэгээр бүгдээрээ хүүхдээ эхийн сүгээр хооллохын ач холбогдолтой эхийн сүгээр хооллох уу, нэмэлт сүгээр хооллох уу, үнэнээ сүү, ямааны сүү хүү гэд ихчүүд маань маш их хэрэгэлддэг. Тэр бүх асуултуудад бүгдээрээ хариулцгаая. За тэгэхээр та бүхэн мэдж байгаа хэлтэ би нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвд ажилладаг, эрдэм шинжилгээний ажилт хийдэг. Тэгэхээр манай нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс ийм хүүхдэд ээлтэй эмнэлэг санаачлах, төрөх эмнэлгийн ажилтнуудад зориулсан сургагчдын гарын авлага гэдэг ийм сургагч шагшин гарын авлага, оролцогчийн гарын авлага гэх хоёр гарын авлагыг нэгц үндэсний байгууллагын хүүхдийн сангийн дэмжлэгтэйгээр англи хэлнээс орчуулад гаргасан. Тэгэхээр энэ ном бол яг төрөх тасгатай эмнэлгүүд гэдэг амарч ах газруудын эрүүл мэндийн ажилтнуудад зориулсан гарын авлага байгаа. А гэхдээ энэ номны одоо 21 хичээл дотроос 5-6 хичээл нь бол ээжүүдэд бас хэрэгтэй хичээл юм шиг санагдсан учраас тэр хичээлүүдээр би энэ бичлэгүүдийг бэлдлээ. Тэгэхээр энэ ном маань өөрөө нэгц үндэсний байгууллагын оюуны өмч учраас энэ номыг худалдаа алахгүй, угаасаа эрүүл мэндийн ажилтнуудад үнгүй сургалт, гарын авлага бүхэн үнгүй очих хэрэгтэй байдаг. А ээжнэрийн хувьд бол энэ номны контентор ямар нэгэн ашиг олох зорилгоор төлбөртэй сургалт зохион байгуулахыг бол угаасаа хориглодог. За тийм ч учраас би энэ номн дээрх одоо ээжнэрт зориулсан мэдээллүүдийг үнгүй YouTube бодсон дээр ингээд байрлуулах чамаа. За тэгэхээр одоо бүгдээрээ эхийн сүүний ашиг тусын талаар ярив. За номер 1 шалтгаан бол эхийн сүү нь шин тэжээлийн төгс бүрдэл гэдэг. Энэ шин тэжээлийн төгс бүрдэл маань ингээд их үрийн хооронд их үрийн нандин холбоо үүсэх, энэгшил үүсэхэд маш сайн нөлөөлдөг нэгт. Хоёрт хүүхдийн тархины өвчл, биеийн өсөл хөгжил зэрэг бүх зүйлийг нь дэмжихэд шаардлагатай шин тэжээлтэй бүх бодисууд эхийн сүүнд агуулагддаг. За хоёр дахь ашиг тустай шалтгаан нь бол эхийн сүүн хүүхдийн биед маш амархан шингэдэг. За гурав дахь ашиг тустай тал бол жирэмсэлт хоорондын зайг бол хойшлуулдаг. Тэгэхээр жишээ нь эхний 6 сар дан эхийн сүгээр хоолж байгаа тохиолдолд бол тэр 6 сард бол жирэмсэлтээс 93 орчим хувиар бол эхийг хамгаалдаг. А тэгэхээр эмэгтэйчүүд маань ингэдэг эхний 6 сартаа нэмэлт сүүч юм өөрсөө өгөөд холимог болгоод эхлэх юм бол тэр 6 сарын дотор дахин жирэмсэн болох магадлал нь ихсээ явчна гэсэн. Дөрөвдөх нэг ашиг тустай тал нь бол эхийн сүгээр хоолт маш үр ашигтай, эдийн засгийн хувьд маш хэмжилттэй, байгальд ээлтэй ногоон шийдэл гэж үздэг. А яагаад тэгэхээр эхийн сүгээр хоолжихд бол ямар нэгэн уугч, сав тиймэрхүү зүйл ашиглах шаардлагагүй, шууд ингээ хүүхдэд хөвүүлдэг. А нэмэлт сүү ч юм уу, үнэ ямааны сүү хэрэглэе гэж бодох, тэр сүүг худалдаж авах шаардлага гардаг. Ялангуяа нэмэлт сүүний үнэ өртөг бол сүүлийн жилүүдэд маш их нэмэгдэж байгаа. Дараагийн хамгийн том ашиг тустай зүйл бол эхийн сүү маань хүүхдийг халдвараас хамгаалдаг, бүх төрлийн хамгаалалт халдвараас хамгаалдаг. А яагаад вэ гэхээр эхийн сүү дотор маань ингээ эсрэг биет байдаг. Тухайн ээжийн өмнө тусч исэн бүх халдвар төвчнүүдийн эсрэг биет тухайн ээжийн биед үүссэн байдаг. А эхийн сүгээр хооллох үед тэр ээжийн биед байгаа эсрэг биетүүд маань хүүхдийн биед ороод тэгээд хархлагын тэр халдваруудын эсрэг тогтоож өгч байдаг. За дараагийн ашиг тустай тал бол эхийн сүү хүүхдийг одоо ирээдүйд илүүдэлчинтэй тархалттай болохоос нь өөрчлөсөн сэргийлдэг. Тэгээд урт хугацаанд халдварт бус өвчнөөс хүүхдийг хамгаалдаг. А илүүдэлчинт тархалт маань угаасаа бүх төрлийн халдварт бус өвчний суур шалтгаанууд индэг байдаг. За хамгийн сүүлийн өөр ашигтай зүйл нь бол эхийн сүгээр хоолт маань тухайн ээжийн эрүүл мэндэд ч гэсэн ашиг тустай байдаг. Тэгэхээр судалгаагаар эхийн сүгээр хоолсон ээжүүдийн маань хөхний хорт хавдар тусах, өндөвчний хорт хавдар тусах магадлал бол багасч байна гэсэн судалгааны үр дүнгууд байдаг. Тийм учраас эхийн эрүүл мэндийг ч гэсэн хамгаалдаг байх нэ. За одоо бүгдээрээ цаашаа дэлгэрүүлээд ангир уургийн ашиг тусын талаар ярьцгаая л та. Тэгэхээр ангир уураг маань хамгийн анх хүүх төрсний дараа эхний 5 хүртэлх хоногт гардаг тэр сүүг ангир уур гэж нэрлэж байгаа. Гэтэ ангир уур маань яг сүү шиг харагддгүй, сүү шиг цагаан өнгөтэй харагддгүй, зунгаарлсан маш их чихэрлэг амттай. Тэгээ ганц хоёр тусал гардаг. Тийм зүйл идэг. А тэгэхээр хүмүүс минь жоохон буруу ойлголттой байдаг учраас ингээд ангир уур гараад тахт чинь паниктаад тэгээ би сүү орохгүй байх гэж эхний 5 өдөртөө нэмэлт сүү хүүхдтэй өгчих тохиолдол байдаг. Тэгэхээр тухайн яг ээжийн бие онцлогоос шалтгаалдаг. Тухайн ээж 5 хоноод ангир уург нь гарч дуусаа сүү нь орж болно. 3 хоноод сүү нь орж болно. Эхний нэг өдрөө ч юм уу хэдхэн цагийн дотор сүү нь орчиж болно. Ангир уург гарч байгаа тохиолдолд бол манай хүүхд үлсчүүдээ ч гэдэг юм уу тиймэрхүү зүйлээс айх ямарч шаардлага байхгүй. Ангир уург бол хүүхдийг хангалттай цатгана. Тэгээ бас нэг ихчүүдийн гаргадаг алдаа болохоор ангир уург ингээд 1-2 тусал гарч яхад энэ сүү биш байна. Би сүү орохгүй байх гэж паниктаад нэмэлт сүү өгдөг. Тэгэн гутал ангир уург маань өөрөө хөхөн дотор зангираад тухайн их халуурах, бүр цаашлаад хагалгаанд орох ч гэдэг юм уу
тиймэрхүү эрсдлүүдийг үүсгэдэг. Тийм учраас нэг хоёр тусал гараад байгаа ангир уурга тэгж сүү биш гэж голлолгүйгээр маш сайн хөөхдөг хөвөх хэрэгтэй. За ангир уургийн үр ашигтай талуудыг дурдах юм бол номер нэгт ангир уург маань эсрэг биетэр маш их баялаг гэдэг. Төрөн би хэлсэн ихэнх сүү бол угаасаа эсрэг биетэр баялаг гэдэг. А гэхдээ ангир уург бол бүр хэд дахин илүү эсрэг биетэр баялаг гэдэг. Тэгэхээр яг ингээ их хөөхтийн ихний төрсөн хит хоногийн дотор ангир уургаар дамжуулаа хөөхтийн суур тархлааг нь бид нэр тавьж өгдөг гэсэн. А хоёр тал ангир уур маань цагаан эсээр маш их баялаг гэдэг. Тийм ч учраас ингээ эсрэг биед цагаан эсүүд нь хоёулаа ингээ цугтаа хүүхдийнд нь цуур тархлааг шууд тогтоож өгдөг. А гурав дахь нэг ангир уургийн хамгийн том үүрэг бол биеийг цэвэршүүлэх үүрэгтэй гэдэг. Тэгэхээр хүүхд маань дүнш төрсний дараа эхний хэдэн хоногийн дотроо зунгагаа ингээ гадагшлуулах хэрэгтэй байдаг. Зунгаг гэдэг одоо хар өнгөтэй одоо өтгөний хилдэг. За энэ ангир уургаа сайн хөвхүүлснээр бол хүүхдийн зунгаг хурдан асуудалгүй гадагшилдаг. А хоёрт хүүхдийн шаргалтыг бууруулахад ангир уург бол маш чухал үүрэгтэй. Угаасаа цэвэршүүлэх нөлөөтэй байдаг учраас ингэж шаргалтыг маш хурдан бууруулдаг. А гэтэл эхчүүд маань ингэж сүү орохгүй байх гэж паниктаад нэмэлт сүү өгөөд эхэлчихээр ангир уургийн тэр цэвэршүүлэх үйлдэлийг нь сайн 100% авч чадахгүй болж байна гэсэн. А дараагийн нэг давуу тал нь бол хүүхдийн өсөлт хөгжилтийг маш сайн дэмждэг. Дан ялангуяа ходоод энэ хоол боловсруулах эрхтнүүдийнх нь өсөлт хөгжилтийг маш сайн дэмждэг. А тэгээ хүүхдэг одоо ихэнх сүгээр хооллоход ходоод гэцийг нь бүрэн бэлдэж өгдөг гэсэн үг. Тэгээ цаашлаад ингэснээрээ ямар нэгэн хүнсний харшил үйл дэвчил гэх мэт сөрөг үр дагаврууд үүсэхээс бол урьдчилан сэргийлдэг. За хамгийн сүүлд бол ангир уург маань А аминд мээр маш их баялаг гэдэг. За тэр ч утгаараа хүүхдэг одоо энэ эсрэг биед цагаан айс А аминд юм 3 нийлээд бүх төрлийн халдвар төвчнөөс хамгаалах үндсэн дархлааг нь үүсгэдэг байх нэ. За одоо бүгдээрээ хамгийн чухал асуултанда орцгой л тоо. Тэгэхээр ихэнх сүгээр холлох уу, нэмэлт сүгээр олох уу гэдэг хчүүд маш их эргэлздэг. Тэгээ нэмэлт сүний сурчлагаанууд бол маш хүчтэй байдаг. Амин димэр баялаг тийм ийм. Одоо бараг л ихэнх сүнд байхгүй юм биднэрт байгаа гих мэтийн буруу ойлголтуудыг ээжүүдэд төрүүлэх гэдэг. За тэгэхээр бүгдээрээ нэмэлт сүү болон ихэнх сүү хоёрын шин тэжээлийн бүтцийг харцгаая. За одоо энэ зурган дээр харагдаж байгаачлан ихэнх сүү орлуулагч буюу нэмэлт сүүнд ивчлэн юу гэдэг вэ гэхээр ус, уурга, нүүрс ус, омега-3, омега-6, өөхтос, амин дэмүүд, эрдэс бодисууд зэрэг агуулагддаг бол ихэнх сүүтэй бүгдээрээ харьцуулаад харах юм бол ихэнх сүүн дотор үйл төрөө аргаар гаргаж авах боломжгүй маш олон зүйлүүд байдаг. Төрөн хийсэнчлэн эсрэг биетүүд, тэрэн дотроо вирусын эсрэг, хашлын эсрэг, шимэгчийн эсрэг зэрэг байдаг. А тэгээ өсөлт дэмжигч ферментүүд, дааврууд зэрэг хаанаас ч бид нар олж чадахгүй тэм зүйлүүд ихэнх сүүнд агуулагддаг. За одоо бүгдээрээ цаашаа дэлгэрүүлээд ихэнх сүү, үнэнний сүү, ямааны сүү гурвын бүтцийн ялгааг ярилцъя. За тэгэхээр энэ зурган дээр харагдаж байгаачлан ихэнх сүү маань тослог ихтэй, лактосны агууламж бол маш өндөртэй байдаг. Лактос гэдэг нь одоо чихэрлэг амттай тийм зүйл хэлдэг. А тэгээ уургийн агууламж бол багтай байдаг. Эсвэргээрээ үнэ болон ямааны сүү маань уургийн агууламж маш өндөртэй байдаг. За одоо бүгдээрээ дараагийн зурган дээр дахиад дэлгэрүүлээд энэ уургийн агууламжийг харьцуулаад үзье. Тэгэхээр ихэнх сүүнд байдаг уургийн агууламж угаасаа бага байдаг. Тэгээд тэр бага уургийн агууламжийн 65 орчим хувь нь бол халдварын эсрэг уурга байдаг. Үлдсэн 35 хувь нь бол казеин уурга гэдэг. За үнэнний сүүний маань 20% нь халдварын эсрэг уурга, үлдсэн 80% нь казеин буюу энэ шингэц муутай уурга гэдэг. А тийм ч учраас үнэнний сүүний энэ өндөр уургийн агууламж нь хүүхдийн биеийн тохиромжгүй тэгээ шингэц муутай их хэмжээгээр удаан хэрэгсэн тохиолдолд бол хоол боловсруулах эрхтнүүд нь сөрөг нөлөөтэй байдаг. За энэ удаагийн бичлэг маань үгээр дуусч байна. Тэгэхээр ээж нарт хэрэгтэй мэдээлэл өгсөн гэж найдая. Та бүхэн шийдвэрээ гаргахдаа сая хэлсэн нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан болон дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан үнэн зөв мэдээллээр тулхуурлаад өөрсдийнхөө шийдвэрийг гаргана гэж найдаж байна. Ихэнх сүү бол юугаарч орлуулдашгүй хүүхдэд төгс зориулагдсан хамгийн шинэ тэжээлтэй хоол хүнс байдаг. Тэгэхээр та бүхэн маань аль болох ихэнх сүүгээр хүүхдэд хооллоё гэсэн шийдвэрийг гаргана гэж найдаж байна. За бичлэг маань таалагдсан бол дараагийнхан хоёр дахь бичлэгийг заавал үзээрэй. За хоёр дахь бичлэг дээр бол би хийн сүү хэрхэн үүсдэг талаар сүүний гарцаа хэрхэн сайжруулах вэ гэдэг талаар та бүхэндээ шинжилгээ ухааны үзэлтэй зөвлөгөөнүүдийг олгоно. Танаа хүүхэд болон танаа гэр бүлд эрүүлэн аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Баяр таа.